За, бид хэдэн аяллын хөгжөөн тоглоом эхэлж байна. За, ямар өнгөтэй шар вэ? За, энэ адын тоглоомыг хэн санаачилсан бэ, хэлээрэй. Ширнээдийн ягаа. Харагдаад байгаа юм шиг, машинд харагдаад байгаа юм шүү. Харагдаад над утсан чи харагдаж байгаа Үгүй шүү. Үгүй, харагдаж байна. За, зөв таалаа. Оо, болчихсон юм уу? Харагдаж байгаа юм биш үү? Хараг. Аа, за наадах чинь байна штэ. Ногоо. Биш байлаа. Ногоо биш байлаа. Энэ сая ногоо. Шар. Буруу. Өнгөн үү? Аа. Улаан. Улмаа шар. Цэнхэр. Шар. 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 Хөхөл байна. Цэнхэр юм. Цэнхэр. За, байж байгаарай. Түрүүн ногоон гэж буруутсан. Одоо цэнхэр. За, ямар өнгө вэ? Ягаан. Яа, тагч ямар өнгө вэ? Ягаан. Ямар сайн аа. Оо, энэ бүр аймар жижиггүй. Нөө. Дутуу хийж. Байж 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 байж. За, улаан улаан. За, таарчлаа. Ногоон л. Ногоо ногоо. Ямар өнгө вэ? Цэнхэр. 1 кг хөвөн, 1 кг төмөр хоёрын аль нь хүнд вэ? Төмөр. Хоёулаа адилхан цац. Хоёр дахь хохирогч маань ирсэн байна. За, маш хурдан хариулна шүү. 3 секундэд хариулна шүү. За яа. За, галт тэргийг улаан гэрлээр зогсоодог бол онгоцыг юугаар зогсоодог вэ? Юугаар зогсоохгүй? Зогсоохгүй. Зогсоохгүй та. Дараагийн оролцогч. Гурван алим байлаа. Чи хоёрыг авлаа. Чамд хэдэн алим үлдсэн бэ? 3 3 2 3. Үгүй. Хоёр алим авсан учраас хоёр л алим үлдсэн. Хаалгагүй, цонхгүй, байшин дотор алтан бөмбөг. Тэр юу вэ? 1 2 биш 3. Өглөө 4, өдөр 2, орой 3 хөлтэй. Тэр юу вэ? Мэдэхгүй юм шиг. Цац. Зулт аль сар 28 хоногтой вэ? 7. Буруу. Хоёр штэ. Хоёр сар. Хоёр ч биш. Бүх сар 28 хоногтой шүү дээ. Буяа шиг. Хөлийн хумс буцан өнгө нь ямар өнгө вэ? За, хурдан хариулж заяа. Нэг хүн бороонд явж байсан чинь огт толгой нь үхээ үс нь орсонгүй. Яагаад? Шүхэртэй ирсэн. Цац. Халзан хүн байсан юм аа. За, ингээд шар хагалах дээр болохоор хоёр удаа таарсан. Тэгээ сүүлд нь ус цацуулдаг дээр асуултанд шууд хариулсан. Цацуулаагүй те. Тэгсэн. Учраас бэлдэж ирсэн шагналаа өгье. Шагналтай байсан байж тээ. Шагналтай байсан биз дээ та нар чинь. Баярлалаа. Тоолоорой. Нэг. Нэг ганцхан. За, болсон. За, яваарай эгч. Басара басара басара. Басаа явна шүү. Яаж чи бүлхэж чимээгүй явна шүү.. Нэг. Одоо Одоо нэг. За. Хоёр. Одоо нэг нэг. 10. За яваач яваач. За. Яваач. Яваач. Нэг. За 9. За одоо нэг. За 10. За яваарай. За нэг. Хурдан явна шүү. За яваа. 10. За яваарай. Хурдан эргүүл. Хурдан ирэх үү? Хурдан ирэх үү? Одоо нэг аюу. Ямар аймар юм. Уул нь би ийшээ яваад байгаа шүү. Яа. Болов нэг дөнгөж. Хүү яа. Хоёр. 10. За. Шууд хийлээ. Углаа. Осоо. Угцоо угц. Ямар тэнэг юм бэ? Хөнгөдөд байна. Углаа. Осоо. За, юу асуух бол гэсэн байртай царайгаа. Харин тий одоо яаж алуулах юм бол доо гэж бодоод байж. За, ингээд цоглог юу хийх гэжсэн асуух эхний асуулт. За, хөгжилтэй асуултууд асууж байгаа шүү. За яа. За, нэг өдөр ижил хүйстэн болж үзэх боломж гарвал юу хийх вэ? Эмэгтэй хүнийг л янтаа гэдэг байхгүй. Тэрнээс өөр юу яана л гэж боддог. Бөх барилдана л гэж боддог. Яг Монгол бөх. Ааха, эрэгтэй хүн болчихж байгаа юм чинь те? Тий. Ааха, яг зөв. За. За, дараагийн асуулт нь нэг өдөр одоо манай ажлын хэн нэг нэг одоо өөрөө сонгоод тэгээд юу ч хамаагүй хэлсэн хийлгэхээр болвол хэнийг сонгоод юу хийлгэх вэ? Шууд тэр хэлсний чинь шууд хийнэ. Албаны дарга Болор туяа гэл. За, юу хийлгэх юм? Хороогоо гурав тойруулж өөрийг нь гүйлгэмээр байна. За, яг одоо ингээл байж байсан чинь бирд хүрч ирээл. За, би гурван хүсэл мүслийг чинь болвол биелүүлж чадахгүй. За, ганцхан юм хүс. Тэр чинь шууд биелүүлье гэвэл юу хүсэх вэ? Бүх дэлхийн хүмүүсийг бүгдээрээ эрүүл энх байхыг л хүсэж байна. За баярлалаа болсон. За баярлалаа. Хайртай шүү. За, энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Та нарт бүгд энэ өдрийн мэнд хүргэе. За, та өөрийгөө танилцуулаарай. Өө би юу? Намайг Даван Буян гэдэг бичжилтэй. За. Танд 1 тэрбум төгрөг өгөөд 24 цагийн дотор үр гэвэл одоо шууд яаж үрж эхлэх вэ? Үгүй ерөөсөө үнэтэй юм руу харь хийж хараад хурдан хугацаанд л өрөх гээл цагаа хараад том том үнэтэй гэсэн л хурдаахгүй да. Тэгвэл найз нөхдөдтэйгээ нэг юмд орчвол хамгийн хурд өрчих юм шүү. Цэнгэлдээд явчвал аль үнэтэй газар нь орвол ашгүй олзлог олз олдлоо гэл зүгээр. <laughs> За тэгж үрэх юм байна. За, дараагийн асуулт. Одоо хэн нэгэн таныг нууцаар одоо үлгэрлэн дуурайдаг бол таны яг юуг дуурайдаг гэж бодож байна та? Би яг юм жир нөгөө нэг намайг нэг тийжсэн шүү дээ хэсгээ халагч бол буяа хэсэг нэг хэсгийнхээ айлуудаас тань бүгдийг гарын 5 шиг мэдчихэл тэр хамгийн гол юм гэж байсан. Тэр юм болов? За. За, нэг өдөр та одоо 3 4 настай те одоо юм ойлгодог, ярьдаг хүүхэд болж хувирвал юу хийх вэ хамгийн түрүүнд? Одоо яг тэнд дотоо бид хаягдсан юм бол гүйцээх гэнэ дээ одоо. Ёстой. Худлаа ярина. Өн үлнэ. 3 настай хүүхэд ямар билээ? Тэрийг л гүйцээх гэж үзнэ дээ. Дутуу ойлцсон зүйл л. За, баярлалаа. За, энэ өдрийн мэндийг хүргэе, өөрийгөө танилцуулаарай. Арай мэнд, намайг Хулан гэдэг. Би нэгдүгээр хэсгийн ахлагч байна. За, хамт олонтойгоо явж байгаа сайхан байна тийм ээ. За, нэг өдөр амьтан болж хувирах тийм боломж олвол ямар амьтан болох вэ? Туулай. Яагаад? Тэр нэг жижигхэн, тэгээ тэр хөдөлгөөнийг хийж үзмээр байна. Туулайны дэгдэж байгаа хөдөлгөөнийг. Зөв. За, дараагийн асуулт нь болохоор одоо чамайг хамгийн их одоо аз жаргалтай, баяртай болгодог зүйл юу вэ? Гэр бүл маань та. Ажлынхаа одоо аль нэг хүний бүр уурлаж пранкдъя гэвэл хэнийг уурлах вэ? Ажлынхаа хүмүүсийг уурлаад нь пранкдъя гэвэл уурлаад байдгүйгээр нь Алтаачийг пранктаж үзэх. За, баярлалаа. За. Намайг Пастор Алтанц гэдэг. Та аль нэг олонний танил хүний оронд орох боломж гарвал хэний оронд очих вэ? Яагаад? Хэний оронд орох вэ? Нөгөө нэр нь орж ирдэггүй. Нэг өвсөж чаваад юм билээ. Ган. Аа. Хэн билээ нөгөө нэг Яадаг? Аймаар өвсөрч чаваагаад дуулаад байдаг чинь. Зохиолын дуучин юм уу? Тэ. А уран чимэг лөө. Аа. Уран чимэг шиг. Тэгээ уран чимэг дуучин үсэрч яриад гэж байгаа юм уу тий? Чимэг чинь аймаар юм дуулдаг. Цоглог гэдэг. Цоглог. Ааха. За. За, дараагийн асуулт нь болохоор одоо та аль нэг одоо Монголоос өөр улсын иргэн болоо гэх юм бол та аль улсын иргэн болох вэ? Улсын иргэн болох вэ? Одоо Солонгост л очих байх та. Солонгос. Солонгос хүн болох юм байна тий. За. За, одоо манай ажлынхан нь одоо ингээд дотор ингээд янз бүрийн хөгжилтэй юмнууд болдог штэ. Тэгээ танд ингээд бодоход инээд түрээд бодогдоод байдаг тийм байдаг уу? Санаанд ч орж ийн одоо тийм бол ярья. Сая орж ийн. Тэр тэр нэг бал шил рүү та бүр инээгээд тэр майхнаас гарч ирэхгүй байсан. Элгээ хүчтэй инээ шүү дээ. Яг нэг таны ингээд дансанд 1 тэрбум төгрөг орж ирээд таныг одоо цагийн дотор нэг хүнд бэлэглээ гэвэл хэнд бэлэглэх вэ? За, одоо тэгэл ах дүүдэд өгөх хэрэгтэй. Нэг л хүн. Жоохон ядарсан нэг л юм уу? Тийм ах дүүгээ л одоо дээш нь яахыг л бодох байх та. За тий, тэгэхээр бас нэр хэлэхэд бас хэцүү юм тий. Тий. За, баярлалаа. Өдрийн мэнд хүргэе. Өөрийгөө танилцуулаарай. Намайг Болорчия гэдэг. 22 дугаар хороонд ажилладаг. За. За, хөгжилтэй маягийн асуулт шүү за. За, хамгийн эхний асуултанд хэрэв чи яг одоо ингээд цус сорогч болвол хамгийн түрүүнд хэний цусыг сорох вэ? За ой чинь хэний Буягч их юм уу? Яаж байгаа яагаад? Зүгээр л арай гайгүй нөө нэг өөртөө нөгөө анхаарал их тавьдаг байхаа. Цус нь цэвэрхэн байна гэж. Тэгээ цэвэрхэн. Намайг бол бараг идэхгүй юм байна те. За, дараагийн асуулт нь болохоор за нэг өдөр одоо эрэгтэй хүн болж хувирвал юу хийх вэ? Юм чи чи хэрэггүй. Яран дандаар яах вэ? Эрэгтэй хүн бололоо? Нөө нэг яг эрэгтэй хүн болвол нөө эмэгтэй хүнийг яаж хайрлах тий, эрэгтэй хүн болчвол эмэгтэй хүнийг яаж хайрлахаа харуулна. За яг зөв. За дараагийн асуулт нь болохоор чи одоо ямар нэгэн эд хогшил байсан бол одоо гэрийн ямар нэгэн эд хогшил байсан бол ямар эд хогшил байх вэ? Тоон. Тоон байх байсан уу? За ёстой гоё хариулт тий. За дараагийн асуулт нь болохоор <clears throat> Чамд яг нэг одоо дансанд чинь шууд ингээ нэг тэрбум төгрөг ороод ирлээ гэж бодъё. Тэгэхдээ тэрийг 24 цагийн дотор үрэх ёстой. Хамгийн түрүүнд юу авах вэ? Тэр бум уу? Байр аваад, 2 3 байр аваад, 2 3 машин аваад, тэгэл яг цаашдаа хамаагүй гэх юм бол нэг бизнес мөнгө олох. Мөнгө хөрвүүл те. Тий. Ёстой хамгийн хурдан үрсэн хүн өөрөө боллоо. Тий. Бусад хүмүүс зүгээр хоолнд ор сууж байгаад Юун тэнэг төгрөг <laughs> Ямар тэнэг хүмүүс вэ? Тэр гэлзүүлэн зүгээр мөнгө үрэхдээ л асуудал. Бараг хоол идэхгүй юм биш үү те өөрөө. Идэхгүй, идэхгүй. Дараа нь угаасаа тэр мөнгөөр хоол идэн шүү дээ. За одоо хамт олонныхоо одоо эргээд одоо ингээ бодоход хөгжилтэй санаанд чинь шууд орж ирж байгаа юм байна уу? Хөгжилтэй тохиолдол байвал ярьж өгөөч. Хамт олон юу? Нөө нэг пранкдаж байсан юунууд л хамгийн хөөрхөн. Тий. Тэг өөрөө пранкдуулах аймар тэнэг юм билээ. За баярлалаа. За. Өдрийн мэнд ээ. 22 за Золзаяа гэдэг <laughs> 22 дугаар хорооны зохион байгуулагч байна. За хамт олондоо өнөөдөр их сайхан байна тий. Гоё юм. Тийм. Түрүүн хэр их норов? Оо бас норсон зөндөө л арагшаагаа ч норлоо, урагшаагаа ч норлоо. За чи одоо ингээ хүний хөгжилтэй асуулт ч за. За. Чи ингээ хүний бодол уншдаг болчвол хамгийн түрүүнд одоо ямар хүний бодлыг очиж унших вэ? Нөхрийнхөө бодлыг уншмаар санагдчих. Юу гэж бодож байгаа бол гэж бод. Ажлаас гэвэл Болорогчийн бодлыг уншмаар санагдчих. За. Чамайг одоо ингээд сонголт өгөөд нэг өдөр утасгүй байх уу эсвэл хоолгүй байх уу гэвэл чи алийг сонгох вэ? Утасгүй. Утасгүй хэрэггүй шүү дээ. Хүн чинь идэж байхдаа сайхан идээлээ чи. <laughs> Чи одоо гэнэт ингээд байж байгаад цус сорогч болчлоо гэж бодъё. Тэгвэл одоо яг энд байгаа хүмүүсээс очиж хамгийн түрүүнд хэнийх нь цусыг сорох? Яг хуу өөр утгаар нь бодоод нөгөө нь цус сорогч болоо мөнх амьдрна гэвэл очиж буягч байгаа ч юм уу. За Юмжир эгч чи айгу хөгжилтэй гэдэг утгаар нь за Юмжир эгчийг сонгоод цусыг сорч. Тэгэл хамт явчлээ. Энэ асуултыг бас нөгөө нэлээд хэдээсээ асуусан л та. Гэхдээ давтаад асуучих. За яг одоо чиний данс нэг тэрбум төгрөг орж ирээд тэгээд тэрийг 24 цагийн дотор үрээ гэвэл юу авах вэ? Шууд эхний ээлжинд гараал зүгээр шууд нөхөртөө нүдэн аниал тустай гараал тэгэнгүүтээ ээжийнхаа шууд үрийг дарж өгөөл тэгэл өөр одоо юу ээдгийн өстө цацаал тасгачихдаг ч юм уу <laughs> тэгж бодчих. 24 цагийн чинь богинохон шүү дээ. Гэлсэл үргэчээ. Аа ер нь гэхдээ Болороо хоёрт гэж хэлэхэд та хоёр орон сууц авах гээд байгаа байхгүй юу? Гараа шууд сонгоод шууд бас авч амжих уу гэдэгт бас жоохон эргэлзээд байгаа шүү за. За. Та хоёр мөнгө алдаж магадгүй шүү. Чи нэг өдөр эрэгтэй хүн бол гэвэл юу хийх вэ? Хийж үзэхийг хүсэж байна. Шээж үзнэ. Босоогоороо шээж үзье дээ ээж тээ. Мөрөөдөл шүү дээ. Эр хүн байна даа. Тий, эр хүн байна даа ээж тээ. За, хөгжилтэй асуултанд хариулсанд баярлалаа. Баярлалаа. Сайн өдрийн мэндийг хүргэе. Өөрийгөө танилцуулаарай. Аа шагдарч байна. За, шагдарч байгаа тий. За манай хорооны түшиг тулгуур эрэгтэй ганц эрэгтэй маань байж байгаа тий. Та ингээд яг одоо ингээд амьтан болж хувирнаа гэвэл та ямар амьтан болох вэ? Ямар ч Аа. Ямар ч амьтан болохгүй. Гэхдээ зүгээр хөгжилтэй асуулт байхгүй. Хэрвээ бол гэвэл та яг ямар амьтан болж хувирахыг хүсэж байна? Тийм. За. Бар болж. Бар болно. Ёо, гоё амьтан. За тэгвэл дахиад та одоо нэг өдөр эмэгтэй хүн болно гэвэл та юу хийж үзэхийг хүсэж байна? Юу гэж хэлэх вэ? Мэдэхгүй шүү дээ. Та өөрөө л хэлсэн шүү дээ. Эмэгтэй хүн хэрэв та ингээ өөрийгөө эмэгтэй хүн болсон байна гэж төсөөлдөө. Тэгвэл та юу хийж үзэх вэ? Их мэдэхгүй. Мэдэхгүй байна уу? За тэгвэл таны дансанд одоо яг шууд нэг тэрбум төгрөг ороод ирлээ гэж бодъё. За дансанд чинь. Тэгээ таныг өнөөдрийн дотор үрээ гэвэл та юу авч үрэх вэ? Гурилан байгуулахгүй юу? Аа, хуурай идэх юм авах юм уу? Тий. <laughs> За чи ямар хөгжилтэй хүн шүү нээрээ. За та энэ завшааныг ашиглаад гоё ээждээ гоё сэтгэлийн үг хэлээч. Ээждээ юу? Унаа идэж явах. Хүн дагаад явж л. Өнөөдөр сая манай дүү нар ирж ээжийг дагуулж явлаа. Аа. Ийшээ тийшээ. Тэгээд явсаар л явж явах. Манай дүү нар чинь сая ирж байгаа, тэгээд явлаа шүү дээ. Аа. Та ер нь ээжигээ юу гэж боддог вэ? Би юу? Аа. Юу гэж боддог вэ? Та ер нь ээждээ хайртай шүү гэж хамгийн сүүлд хэзээ хэлсэн бэ? Хайртай гэж энийг хэлсэн юм. Хэлсэн? Аа. Би ялагч. Яа чи би хоол идэж. Лимон идэ яа. За. Йоо, гүүштэй чи юм шүү дээ. Лимон иддэг гэнэ. За явахгүй. Үгүй лимон идэж та. За. Аа, би гой хоол идсэн. Өнөөдөр Юу хожсон штэ. Хайч чулуу даваа алтаач. Лимон лимон лимон. Идээрээ идээрээ идээрээ. Ингэн Ой, За та хожигдоод ирээ. Лимон аваагүй шаага. Би хожоогүй юм уу? Би За яваач. Одоо ингэ. Балрагч. Йоо. Өө хүүтэй. Ой, лимон дуслаа. Өө ялсан штэ алтаач ялсан. Алтаач идээрээ идээрээ. Аа гаргаад. Өнөө хоол идлээ гэж юм шүү. Та тэгж идэнэ гэж яах вэ? За оо. Яг юм бэ? Юу нааш хожигдсон. Идээч идээч идээч. Хоолоо идээч. Юу яа танд Яана нөгөөх нь ирж гин үү? За. Баг ширээг нь нураах нь. Ямар. Яана дураг..